Хоёр чи намайг тэр юун дагуулаа оттоо. Буй угаадаг гэрт. Нэдэн Нэдлэн дүгэн хүн шиг юм байсан тийм нэдлэн үү? дүгм шиг байж ижээ. Сүүл сүүлд нь өдөн дулам илүү сайн нөхцөл ангаах юм болов. Өн. Манай буй угаах гэж. Тачаар үжээрэй. шүү дээ. Өн тэгсээ бүр халуун устай 20 Халуун ус ердөөн дутгүй. Өнд халуун ус. Өргөө доош өнгө. Усан доо шашиг болч. Өргөө өнгөд. Өн чи манай өөрөө шин. Өөрөө хийсэн үү? Аа, буй угаадаг. Хоньны сүлээр үү? Аа. Би галах. Одоо өдөн зарж үдэж байна. 3 наслаг байна. Тийм. Ийш нэ. Дан дан дан. Усын нөхцөлийн сайхан хангааж өгжээ тий. Аа. Өнд өнгө усаан дүүргэнэ. Өндөр өнгө ус дүүргэнэ. Өнөөр бүдүү явчраад. Өндөр усаан дүүргчгөө. Өнөөр хөдлөгөө юм. Ийм бүдүү нэг ус бараг нэг өдөр хүртэнэ. Чо ирээдүйн унтахаас өмнө дүүрэг аялаа. Гөөгөнөр ахнаар дүүрэг аяч. Халаахан цахилгаанаар уу? Аа, өнд яхалгаанаар алаач. Өн юм бо фаданж хөдөлж байна. Аа. Чо өн гансаар өнгөт. Ус явуулж. Би солиул нэрийн би бас юм үтгэе. Одоо юу? Одоо чи үзэл юу вэ? Аа, миний ихэр шөө. Яа. Гого надад юм юм. Энэ мэн ахчаа. Манай ирэмээр эдлэг ойлдгоо. Тийм, адилхан харагдах юм. Манай ири хүн болгон өмнө орны хүн болгон бүр манай ири ихэргөө бодно. Тэгээ манай ир чөгөөгөө бодлоо дадал. Тэгээ сүүлд нь үнэн штэ. Хүн болгонд Эргөө өгчөөс бодлоо гэж бай. За энэ тогонгор. Аа, Тогонгор одоо өмнөхийн зөөлчөдөл ямар хуу хоол хийн үү? Хуурлага уу? хуурлага. Монгол хоол бас хийн тийм аа. Монгол хоол хоёр удаа байна. Нэг удаа нь штэ гуралтай хоол байна. Өргө хамгийн сүүлийн өрөө нь буус Монгол бус, махтай бус, хоноо махтай бус. Энэ хоёр Монгол хооллого байна. Өргөө 60 өдөртөө н хоноо махтай шүл хийж өгнө. Чо бидний удаа тийм битүү шил өгдөг. Тэднээс чи даваа дасчих нь уу? Аа болно. Одоо 2 3 хүн чөхөнд чөхөнд оноо. Тэд нь ингээ хоноо мах хийж чадахгүй. Жарман буян өгөр ингээл чөксөөр бас ондоо ногоог өгтнө. Оо. Тогонгор энэ. Өн чин тогонгор. Өргөө тэр анхандаа нь өн буй угаадаг гэр байсан. Ийм жоохон байсан. Сүүлд нь дидий бүдэн байна. Шинтгэцэн оноо. Аа. Одоо цанхгүйсэн. Нэг удаа ирсээр нь чи хөдөн айлын. Одоо ердөө нь 10 монгол гэр дүүртнө. Мм. Жил жил 10 монгол гэр байна. Одоо энэ жилээ шинтгэхэд илүү 90 гэр барина гэж. Оо за. Одоо бараг хөдий гэр яас тогтоод байна. Өмнө одоо жотны өрөө бол 10 монгол гэр байна. Өмнө талд нь. Өндөөс эхлээд нөгөөс 10 хүртэл байна. 60 бүдүүн гэрд нь 4 5 хүн барах гэж байна. Барахтын мөр хүүхдээ дагуул ирнэ. Тийм шүү. Нэг Гол нь бол таны энэ чинь хүүхдэд хандуулсан уу? Бас тэгж хэлэхгүй. Энэ жил Эрвин Янсын төрөл жил гарч. Дөөр жил бол чин зинго тийм гитар хэлвэл хүүхдээ дагуул ярьж Тийм хүүхдтэйгээ ирдэг. Аа. Одоо асаа залуучуудын тим энтрэгөө юм бүр гарна шүү дээ. Чүгэл анханаа барахтын хүүхдийн тим гэдэг ба. Би бас тийм ажигладагч га өнөө дасаад баярлаад хөөрөөд л гэж. Өнгө өнгө уус инөө. Өнгө гөөгөө өдөр өдөр өнгө уус. Өн чин манай тогоон гөр хоол иддэг гөр мөн ч бидний хөдөлгөөний төв. Багсаа гिचэн мичэн бүр өнд байна. Үзье ороо үзье. Чих. Өн чин манай хоол иддэг сав. Хоол ингэ халаадаг юм байна. Хоол алаа. Ийм сав дотор өдрийн 4 нөгөө. Өргөө 2 хүтэн нөгөө. За. Өргөөд нэг гол ид штэ. Аа сандал өөр бүр модон сандал юм байна. Ой сандал хооч шөө яа. Ийм сандал өөр хий. Ой мэн сах юмдаг мө. Өргөө өнөн пас. Өнөөр ус уун. Өргөө тэр чи аяг. Тэгээд Энэ ус нь юу юм тийм ариутгсан юм ус уу? Аа өн готоо тавьчихсан усаа. Өд нь манийхны усаа усаар давстыг байл гинэ. Аа. Бид бол тэр усаа усаа газар олонгоо чигж юм тийм үү? Манийхны ус ер нь давстыг. Аха. Тэгээ манийхны усын ус ер нь давстыг гэдэг. Бид бол тэр усан данд дуртай шүү дээ. Өнөө ус яг бидэнд Усын давчих ус. сулхна. Тусгаалan болд юм байна. За. Одоо өргөө хажуу тал манай намын өрөө. Энд. Энд гिचөө мичөөл ордог. Бас хүүхдүүд надад тоглодог. Аа. Энд Монгол хэлний гिचөөл орж ирнэ. Вау. Энд тоглолт Монголд байгаа бас. Монгол наадам. Бид нь шаамана гэх юм уу, соёнгөнөө, морь уралдах энэ төр төр төрөл зүйлийн наадмуудыг бүрээж ааж. Бас ном номтой. Ном байна. Номын Бүдүүчүүд багчуудын номд явахруулсан ном бүр байна. Өн хүүхэнчүүдийн бэр. Үж ярихгүй. Эн чинь өрхтэйчүүдийн бэр. За одоо өмнө талдан бүр житнэ бэр. Хэн бол ийм там монголоор. Аха. Үжээ гарч ив. Бидний дөр жилхэнд байсан шүү дээ. Тэр Монгол гэрийн бууч тэн дээр байна. Аа, тийм байсан хараа. Чөө ийшнээ шийдэлч бүгдээр нийтмэ. Дуус гажид төгсгөрөө ярилж та яа. Хам тэргэн жасаад ийна. Мод абаг фекл явчих. Мэ жарлан тэнд шөө гоё. Жарлгын өрхийн дэг гаргаа аваад тий та. Ямар сайхан жуурсан шүү өрх юм өглөө. Ямартай ч гэсэн зорлонтой гэж аа. Энэ би очиод тогшууж. Оо, зочны өрөө гинэ тийм үү? Мөнлөх гэр дотор. Чин бүдүүнгэр. Аа. Аа, милон бүдүүнгэр, модонгэр. Манай хуучин өднөгөр. Тэгээ өнөөдөр үл өднө нэг наадам хийж ин тийм аа. Тийм. Наадам. Манай аба нөө нэр исэн. Гоёо. Таны абаа гэдэг нь хэн гэдэг хүн бэ? Аба гэсэн манай нэг өнтхийн мэ босс. Хөрөлсөг гот. Нэрж болохгүй. Яаж Бүү тийм бэрэх танилцуулж байгаа юм чи хөлөө шүү дээ. Болохгүй. Аба гэдэг манай хүн ах. Аа. Шойд юм байна. Ганган. Авьяастэй. Муу дараа үжүүлье. Бүжгэлнө юу? Ирва баахан. Дуулноо, бүжгэлнөө, мэр онноо. Аа, хөөмөднөө, хөөе, хөөмөд бас идэв болчоо гоё. Шинээр сурч юу? Аа, сурч сайхан байсан. Би өөртөө бас өдөн юм хлээ би ясаа мэдчихэ. Өөр өөр юм байх. За бас хонгор нутаг явсан шүү. Монголын өнөө жилийн улсын их наадамд Батмагнаа төрүүлээд хонгор нутаг бинхэн баярлаад одоо өвөр Монгол даяар бас хонгор нутгийг сонсоод Гоё ба. машинд гарсан TikTok, Douyin бүгд л Бүр хонгор гарчээ. нутаг явж илээ. Аа. Одоо тийшин гоё нэрийн наадам тань байна. Одоо тэргүүд ирж байна. Хүмүүд өгөө эхлээд байна. Тийм ээ. Аа. Эхлээд нам самар байна. Дараа нь бүхэн. А төр төр зүйлээ олж үйж байна. За. Тэр. Тэр чинь а өөр хөр үйж байна тэр өөр. Аа. Гэтэ чад дуулахгүй шүү. Яа. Хонгор нутаг мэн. Харалч. Гайгүй. Миний гар үйж. Өнгөө өцөн бич. Чигэнчгэр мөр он чинь хин халахгүй байх юм. Өнгөө өнгөө л бич. А би яс өнгөө сийнхаа алах хидаа яа. Өчигдөр яг юмжээ бид. Гоё монголоороо нүүдлээч. Тийм Хамт хэрэгтэй, үү? аа. Аа, гэ би нэднэн тэрийг нь үзчихсэн. Өдний нөө хамт хэрэгтэй. Хөр хэрэгтэй ч тэрийг нь хөлдөг. Өдний нагцны сургасан сэнва бүр ямар хүнтэй наалдна. Тийм жантай биш. Иттэй. Тэрөөс ийна. Тэр жийнхаа сөдлөн гэдэл нэ ямар. Өнд бас имжижээ. Өндөө үнээ саажиж өндөө. Тусгай бас нэг тийм нэг үнээ саалгаад өдний бас тийм үнээ мөнөө саалгадаг юм байна. Аа, Тэг гिचүүл юм шүү дээ. тийм. Тэр яриа өрлөө өөрт ирээд. Чи тэр чин өмөө хэд өдөр өнгөрчээ. Тэгсэн өнд нуудаа гашчээ. Тэгсэн чин өн удааныхан хүн хөлөөл дөмөө ярихангүй өдөр удаантай өгөө юм аа. Тэгсэн чин өн удааныхан хүнүүд нь хөлж гинэ. Өнөөрхи өнөөнүүд мөрөөд л гинэ. Тоглоудон бас мөрч ярив унчарсангүй. Тэгээд чой хэлгүүр өгс штэ өрхи. Нөгөө сөнөө олж сүү олж өгсөнгүй. Хүүдэн бас тоглоо ирж гинэ гэ. Чой мөрж гинэ гэсэн чинь өдөн бас хөөрхий гэж гинэ. Чи өвс сайн танина уу?